За, hi vlog. Одоо цаг 8 цаг өнгөрч байна. Оройн 20 цаг өнгөрч байна гэсэн үг шүү дээ. Тэгээд би сая өөртөө хумс хийлээ. Хумс хийж сурсан. Үгүй, сурж байгаа. Тэгээд энэ од миний өөртөө хийсэн хоёр дахь хумс. Эхний хумс маань болохоор нэг 7 хоног гарan болоод яг 2-7 хоног болоогүй унтсан. Ер нь жоохон муу болсон гэх юм уу. Тэгээд энэ болохоор одоо хоёр дахь хийсэн ингээд хумс маань хэр удахыг одоо харна даа. Одоо тэг би яг сайн мэдэхгүй байна. 3-7 хоног. За, зүгээр 2-7 хоног л болчвол ядч болж гинэ л гэж өөртөө бараг дүгнэх юм уу даа. Тэ. Тэгээ одоо орой 11:40-д би тэд өнөө орой би тэд гэр бүлээрээ нэг тийш явж байгаа. Тэгээд манай хэд одоо унтцгаачихсан байна. Гартлаа түр амарч байгаа. Тэгээд би тэр хооронд нь гяс хумсаа янзалчлаа. Ийм болсон байна. За, Малта явах эхний нислэг Ром руу байгаа. Аймар очертой байна. Хоёр хүүхэд тийшээ орцсон. Оо, тэнд хараа хэсэгтэн сууж шít. Энэ гэхдээ аймар жижигхэн онгоц юм байна. Оо, вау. Hello, good morning. Good morning. Good morning. За, яана энд нөгөө аймар олон хүн байгаа болохоор бичиж болохгүй шүү. And open as demonstrated. This service now has three lavatories, one in the front and two in the back of the cabin. Consumption of alcohol encouraged here, Norwegians during the flight. Йоо, энэ ч харин дулаахан байгаа юм шүү. Вау. Аймар гоё дулаахан байна. За, би цаг 30 минутын дараа дараагийнхаа нислэгт сууна. Ромд буусан хамгийн анхны идэх юм. Аймар гоё дулаахан байна тий арай. KFC байна. Тэгээ KFC авсан. Нээрээ KFC идээгүй аймар олон жил болсон юм шүү. За, би тэд одоо Ромоос Малта руу нисэх гэж байна. Одоо нэг цаг 30 минут нисээд л. Харин тэглээ дээ. Гадаа одоо аймар гоё дулаахан нар мар гараад nice юм. Та хоёр тэр цав заар нь орчих байсан байна даа тий. 33 юм чинь. Federico Adriano flight time will be approximately 1 hour 5 minutes prior to departure. I kindly ask you for your full and complete attention while the cabin crew will point out some of the For you, for your comfort and safety, we recommend to keep your seatbelt securely fastened for the flight. Things happening to your pocket inside. Тийшээ явцсан уу? Хоёулаа тийшээ явъя. Оо вау. За, Малтад газардсан осоосоо буугаад алхаж явна. За, Малтад буусан хамгийн анхны сэтгэгдэл хайраа. Дулаахан сайхан байна уу? Дулаахан байна тий. Oh my god. Болтойтой халууч байна. Харин тий тэнд л байгаа захгүй явгууны гарц. Тэгээ тийшээ байна. Тэр ийшээ худлаа очоод байгаа. За, миний хоёр цаашгаа буцаад яваарай. No snow. Тэдлээ тийш жаа такси ярья. We just came here and now we're going back. Аа, тийм байна. За, Малтад ирсэн хамгийн анхны хоол. Вау. Энэ ямар баялаг пицца вэ тий? Юу ч байгаа юм. Special пицца гэсэн. Нэг юм кебабны газар ороод ирсэн байна. Манай буудалтай айгүй ойрхон юм байна. Аймар өлсөөд кебаб хоолоо санасан юм уу даа? За, ийм байна. Сайхан хооллоорой. Тэсүү. Айгүй их ядраад, ууртай мууртай болоод өлсөөд ирсэн хүмүүс чинь сайн хоол моол идээл ёстой бүгд сэргээл инээж хөхрөөл гүүж харайгаал хөөрхөн байна те миний хөө. Харин тийм байна миний арай. За, буудлынхаа эргэн тойрон. Oh my god. Миний үгээ хоолой нүгдэг үсттэй. Ээж нь алимтаа авч гараагүй шүү дээ яана. Араа тэнд store shop гэнэ. Энд чи store shop гэдэг юм уу? Энэ нөгөө нэг явган хүний зам нь айгүй хэцүү юм байна. Тэгээ машинууд нь хардаа. За. Анхныхаа супермаркетэд орж ирлээ. Юу юу байдаг юм бэ? Бас те харъя те. Миний өө киндер авах юм уу? Төдөнөө чи чихэр идэхгүй шүү дээ. За, явъя, өөр юу вэ? Өөр юу юу байдаг юм бэ? Аа, тэгээд ерөнхийдөө энэ чинь юу вэ? Оо, энэ хараа, энэ corn. Энэ гэхдээ арай жоохон хямдхан биш. Энэ чинь нөгөө нэг Шведэд 60 хэд. Энэ corn beef-нүүд нь аймар гоё хямдхан юм биш үү? Хараа. Юу байгааг хар даа. Савтай гоё юм байна уу? Мама биш. Оо, энэ хараа. Аа, ядаргаатай. Гоймон харснаа тэгэж баярлж энэ тэр. Кимчи мимчи байгаа юм биш үү? За, эдний талхнууд нь ямар юм? За, пүүлчих шиг. Окей. Наахан хаана байна? Залуучууд тачиж уу? Йоо, айгүй хэцүү. Цам мам гарах гэж. Оо, энэ айгүй хөөрхөн юм байна. За, манай хотел яг энэ доор байгаа. Би тэд нөгөө 3-аас check in хийх байсан. 2:30 гээд хүрч ирсэн байхгүй энэ чи. Энд миний цаг. Тэгээд 3-аас орохоос өмнө гээд нөгөө нэг ачаануудаа бүгднийг далд хийлгүүлчихэд тэгээ одоо түлхүүрээ аваад өрөө рүү орох юм. Энэ бид хэдийн яг энэ байгаа газар болохоор Малтагийн Мелихе гэдэг хот юм байлээ. Энэ манай хотел байна. Нөхөө сууж явах юм уу? Ээж нь түлхүүр авах. Наас миний хүүхд надар чинь. Миний гар өвдөд одоо. Чи за. Мэдээгүй. Оо. За, toilet орох гэж хүмүүсүүд нь ороорой. За, toilet нь ийм байна. Ямар хуцаа ядаа басан байна. За, балконтойгоо явчих, балконтой л юм шиг байна. Гэхдээ энэ Далай руугаа харсан гэдээсэн чинь ямар тэнийг энэ хараа энэ тэгэлцэн шүү дээ. Ийшээ орсон бол тийш харагдах л ээж. Оо вау, уг нь аймар гоё. Гэхдээ тий өдөр л орохгүй бол тэгээд энэ усын гоё бүлээхэн ус хийдэггүй юм бах та тий. Оо вау. Ви бол nice. Дулаан хувцастай гарч ирэх гоё юм байна. Тэгснэ хараа халаат байхгүй юм альчуур өгчдөг гэнэ. Халаат авъя гэсэн чинь. Тэр хайртай тэр юун дотор байгаа тэр жакузи халуун байж магадгүй очиж үз дээ. За, энэ гадаах бассейнд нь бол өдөр аймар гоё, өглөө нар мар гараад гоё дулаарахаар л орохгүй бол ёстой худлаа юм байна. Наа чин дулаахан байх хэвээр доо. Хүйтэн байна уу миний үү? Oh my god. Эндээ уг нь бас бар мартай л юм байна. За, дотогшоо оръё. Ямар муухай хүйтэн юм бүү, аймар салхитай. Ийм өөр хийдэ миний үү. Та хоёр юу харж байгаа? А энд нөгөө нэг дүш тийм ээ. За, тэгвэл ан дагаа явъя. Гурван хүн гэсэн. За, яаж байгаа энэ чи ээж нь улааш ямарч ийцэн чи. Намайг хаах гэж шүү дээ, ямар аймар юм бэ? Аа, энэ доторх нь болохоор юм. Миний хүүхдүүд халтарч унаваа. За, энэ чи юмнуудаа тавьчих тий. Тэгээ энд ганцхан ийм юутай юм бах та. За, энэ чи хүн байгаад байдаг. Энэ хараа нэг ийм аймшигтай дэлгүүр байна. Энд чи ингээд чихэр михэр хүртэл зарж байна. 5 евро. Oh my. Ийм аваа идчихвэл гал. Гоё юм шиг. Аа? Энэ араа энэ супермаркет орой 8:30-аас орой шөнө 3 хүртэл ажилласан ч шиг. Манай хоёр ядраад ингээ гэртээ үлдсэн. Бид хоёр шөнийн Малтаг үзэх гээд тэгээ ийшээ доошоо уруудаад далайн эрэг мэрэг дээр очъё гэж бодож байна. Тэгээд гараад алхаж гин. Тийм ээ? За, мэдэхгүй энд нэг юм сүм шиг юмд ороод ирлээ. Oh my god, энэ модыг хар даа. Энэ хараа яг брокколи шиг. Брокколи шиг биш нөгөө тийш нь харуулчихвал. Омонё. Энэ хараа энэ дэш ямар болж байгаа. Манайхаа энэ хараа public toilet гэнэ. Ингээд ерөөсөө үнэгүй. Энэ нэг таалагдчих байна. Яваарай хар. Yes. Энэ нэг таалагдж шүү. Энэ юу юм? Э боли боли энэ чинь аймар муухай харанхуй юм байна. За одоо орой 8 цаг 45 минут болж байна. Би өдөржингөө ус мусанд байгаа тоглож моглоод ядраад сая Netflix-ээр Welcome to Mongolia-гийн сүүлийн хоёрыг нь үзэж дуусгаад аймар их юм хийлээ. Би аймар ядарсан байна. Бид хоёр ингээд орлогоор хэвтсэн. Манай хоёр тийч унтмааргүй байна гэж хэвтэж байна. Цаа үзээ. Тэгээд Унгараас маа найз охин хүнтэйгээ ирж байгаа байхгүй юу? Одоо 9:55-д бууна гэсэн. Тэгээд 9:55-д буунгуутаа яг бидний байрлаж байгаа буудалд бас буудал захиалсан байгаа. Тэгээд Нисэх онгоцны буудлаас наашаа таксидахад нэг 40-өөс 45 минут орчим болсон. Тэгэхээр маа найз нэг 11 дөхүүлээд ирэх байх гэж ер нь бол тооцож. За 11 гээд ирнэ гэж тооцож байна гээд түрүүн дуусчлаа. Энэ хараа энэ дээр нэг юм гарчиж. Тэгээд иртэл нь 11 гэхээр чинь 2 цаг. Хэсэг жоохон амаръя даа.